аймгийн наадамд нэг 19-с 21 мянган морь. За энэ тухайн жилээсээ болоод харилцсан адилгүй. За улсын наадамд 2500-аас нэг 3000 морь. Ингээд нийтдээ нэг 101-ээс 124 ер нь дунджаар бол нэг 7 сарын 11-12-ны өдрүүдэд нэг 112 мянган морь л одоо Монгол улсын хэмжээнд уралдаж байгаа юм. Ийм олон морь хоёрхан өдөр уралддаг одоо газар манай Монголоос өөр дэлхийд хаанч байх вэ? Энийг би одоо ярих ийм дуртай юм байгаамаа. За дараагийнх нь энэ Монгол улсын адууны аж ахуй гэдэг нь одоо ер нь ямар хэмжээнтэй байна? Хамгийн олон адуу аймаг сум нь хаа байна уу гэсэн ийм гаргасан юм байгаа юм. Энэ 2008 оны жилийн эцсийн мал тооллогоор Монгол улс 2,186,6 мянган малтай юм. Юу адуутай юм. За энэ нь бол нийт малынхаа 5%-ийг л эзэлж байгаа байхгүй юу? За тэгээд аймагаар нэрээд үзэх юм бол хамгийн их олон адуутай нь 236 мянган адуутай Архангай аймаг, Төв аймаг, тэрний дараа 217 мянган аймаг орж байгаа юм. За тэрний дараа энэ эхний 10 аймгийн үчээд байгаа юм. Тэгээ 3 дугаарт нь Булган аймаг 117 мянга, 4-т нь Өвөр хангаа 172 мянга, Хөвсгөл 151 мянга. За ингээд 10 дугаар байранд Баян хонгор орж ирж байгаа. За энэ Ноднин Сүхбаатар аймаг, Хинтээ аймаг бол улсад 3-4 дугаар байранд явж байсан байхгүй юу? Адууныхаа тоогоо. Тэгэхээр энэ ямар учиртай вэ гэхээр Ноднингийн нөгөө цагаагаар бэрхшээлдэл одоо энэ 103 аймаг энэ адууга нилээ явуулсан байгаа юм л да. Сүхбаатарын Эрдэнэ цагаан сум гэхэд Ноднин 29 мянган адуутай, Сүхбаатар сум 28 мянган адуутай байсан. Одоо бүр эхний 20 доторч байхгүй болсон байна. Энэ цагаагаар нөлөөлөл манай Монгол адуу ингэж их нөлөөлөгдөг юм байна. Та нөхдийг яг нь өөрсдийнхөө аймаг сумдтай энийг харьцуулж жишиж уяачдаа бас хэлж ярьж өгчөөвөл хэрэгтэй юм болов уу гэж ийм тоо гаргаж ирсэн юм аа. За дараа нь энэ хамгийн олон адуутай 20 сумыг гаргаж ирээд байгаа юм. За энэ 20 сум дотор бол Булганы сайхан сум 31 мянган адуутай хамгийн тэр доотлих нь энэ нэг фонд сан таарахгүй сарагдахгүй байх шиг байна. За дараа нь Архангай хотонд 23 мянга, Сүхбаатарын Эрдэнэ цагаан 21 мянган адуутай, Архангай Батсингэл 20 мянга, Булганы Могод 20 мянга, Төвийн Эрдэнэ санд 19 мянга гэдэг ингээд эхний 5 байранд ийм орсон байна. За Ноднин энэ төр бол энд Дундгов аймаг нэлээд төрөх байдалтай байсан байх. Дундговын одоо Эрдэнэ далай гэж хуучин бол адуугаараа улсад 1-р байранд орж ирсэн. Одоо бол ерөөсөө эхний 20-д байхгүй болсон. Төв аймгийн Алтан булаг, Бүрэн, Эрдэнэ сандын тэр Ноднин 89-р байранд байсан. Одоо 15-аас хойш ухраад явцсан байна. Тэгэхээр манай энэ адууны тал хээрийн бүсэдийн Ноднингийн одоо бэрхшээл манай адуун сүргийн доктортой өсөлтөнд ихээхэн нөлөөлсөн байна. Ер нь адууны бидний одоогийн маллага ер нь ингэж байх ёстой юм уу юу гэдэг дээр нэг анхаармаар тоо эндээс харагдаад байгаа юм. За одоо манай улс чинь одоо дэлхий дээр бол нэг 250 үйлдвэр адуу байгаа. Энэ дотроо 4 хуваадаг л да. Хурдны чиглэлийн адуу, махны үйлдвэрийн адуу, унлаг эдлгээний адуу. За тэгээд нөгөө фони гэдэг одоо гоё иллээ нэг юм адуу. Ийм нийлсэн адуунууд 250 үйлдвэрийн 60 гаруй сая адуу бол дэлхий дээр байгаа юм. За тэгээд манай улс чинь бол 2 сая адуу хугацаа 7-д л явж ил байгаа. Сүүлийн 11 жил 7-д л яваад байгаа. За Хятад бол толгойлдог 6 сая адуутай хамгийн олон адуутай. Тэгээд Америк 5.8, тэгээд Мексик, Орос, Бразил энэ төр бол 4-өөс 4.8, хамгийн Аргентин 3, тэгээ манай 2-д орж байгаа. За нэг хүн доног тадуугаараа манай харга байхгүй. Цөөхөн хүн амтай их газар нутагтай учраас тэрүүн байранд орж байгаа юм л да. За тэгээд гүү хэлтүүлэхэд ийм одоо нэг наснууд хэлээд байгаа. Ерөөсө бэлгийн боловсролт бол нэг манай эрдэмтэд хүрээлэнгийнх нь хийсэн судалгаагаар 18-аас 20 сартад одоо өөрөөр үр тогтох чадвартай болцсон байна гэсэн үг. Биеийн боожилт нь одоо өөрөөр бүр нас үеч гүйсэн гэдэг чинь
40 сартай соёлон хязаалан соёлон. Тэгээ ер нь дунджаар нь 25-аас 30 жил наслаад аж ахуйд нэг 18-аас 20 жил ашиглагдаж байна. Ерөөсөө Монгол одоо эмдийн жингийнхээ 15-аас ихэнх хэвлэлд бол 20 гэж яриад байгаа. 25 гэж яриад байгаа. Тэр бол худлаа. Бид их олон янзын аймаг суманд хийж үзсэн 15-аас л 18% жингийг алдаж онд орж байгаа. Тэгтэл хурдмор байгаа л да энэ ард дээр. Хурдмор бол анх барихад байсан хэмжээ анх барихад нь хэллээд тэгээд дараа нэг барайнд орлоо 7 сарын 12-нд хэллэхэд бол мөн адилхан 10% 15-аас 20% жингээ алдаж дгийм билээ. Энэ бол хөлсөөрөл ингэж ийм эрд судас алдагдагтай холбоотой юм байна. Тэгээд нөгөө шингэн нөх хэмчилгээ гэж түрүүн хэлээд байсан. Тэр бол энэ хоёр бол нөгөө онлын хувьд практикийн хувьд яг таарч байгаа юм байна. Ер нь уяа тойлогын дахиулсан ингээд ийм морд бол улсын наадманд одоо энэ айдсын даваанд дурлаж байх үеийн хэмжээ 28-аас 30 км замыг бол 22-оос 32-оос 35 минут их нас. Азраг бол 22 км замыг 33 минут, соёлмын нэг 31-32 минутанд одоо ингэж хурдалж байна гэсэн. Энийг бол яг хуу эндээс очиод бас яг улсад нэг иймэрхүү явд юм байна лээ. Манайх наймард бас яадгийн бэ гэдгийг бас жишиж үзэхэд чинь бас хэрэг болох юм болов уу гэж бодсон. Дамдунгойн буурлмарыг их хурдан байхад бид энэ юуг энэ уяа соёлгонд хэр зэрэг таарч яваад нэг харайлтаар нь ингэж нөгөө мөрийг хэмжиж байдаг байсан юм л да. Тэгээд бид манай нэг багш үнэн бүрэн гэж багш биднуудыг аваач хийлгэдэг байсан. Нэгдүгээр харайлтаараа бол ингээ 2 метр 85 см, 2-ороо 3, 4-өөрөө 4 метр, тэгээд 4 5-аараа бол ингээ 5 метр болоод ингээд 8 харайлтаараа ингээ 30-аад метр зам туулж байгаа ийм судалгаа гарсан байна. Энийг бол жишиж үзэхэд бас нэг чухал үзүүлэлт юм байна гэж. Одоо нойтон газар явуулаад хэмжээд үзэхэд. За тэгээд одоо Монгол одууны дотроос энэ худлах шийдвэраараа илүү гэж үздэг. Тэсч байна, гал шарч байна, жаргалан тамгийн ад байна. Энийг одоо нэмэгдүүлэхэд хэд хэдэн боломж байна гэсэн ийм биднуудын хийсэн нэг тийм судалгаа байгаа юм. За нэгдүгээрт нь жирийн Монгол одуунд шилэлт хийгээд эхлээд гал шараар хийлтүүлээд тэгээ гарсан төлөв нь жаргалан тар гişгүүл. Нэг юм баримт байна. Тэсийн адыг гал шараар хийлтүүлээд эсвэл гал шарыг тэсээр гаргаад 2 дугаар үе гаргаж аваад хооронд нь хийлгүүл. Ийм хувилбаруудыг одоо хийх зүйтэй юм а гэсэн ийм зөвлөмж байгаа. За тэгээд гадаадаас оруулж ирсэн адуунууд дээр бол янз янзын хувилбар байгаа. Энд дээр зүгээр бид нь өөрснийхөө хийснийг л одоо ярья. За бид бол одоо энэ нөгөө ерөнхийлөгчд Оросын албаны улсын читмжаас авчирсан адуу, за мөн Арабын Кувейтээс авчирсан адууг ингээд Монгол руу гიშгүүлээд тэгээд нэгдүгээр үе гаргаж аваад тэгээд гарсан нэгдүгээр үе бол энэ Орос азраас гарсны юугаараа гიშгүүлээд Арабаараа гიშгүүлээд Будёноор гарсны жаргалантаар гიშгүүлээд ингээд тэгээд тэрний дундх хооронд нь өөр хооронд нэрлэж үлдэх ийм хувилбар хийсэн. Энэ арай л зүйтэй юм уу гэж утсан. Юугаар Будёноор гიშгүүлэхээр зэрэг биеийн томорно хурдан дөттэй нөлөө байхгүй байна. Будёноор гიშгүүлэхэд бас их зовлонт. Будёноор гიშгүүлсэн унага гүү бол унага гарсан унага 40-с дээш хэлтэй дандаа. Тэгэхээр зэрэг би бас юу хэлэх гээд байна вэ гэхээр гүүгээ маш зөв сонгож авахгүй бол гаргахад төрөхөд бэрхшээл учрж болзошгүй юм байна лээ. Энийг бас анхаарал. Араб дээр бол нэг бэрхшээл байхгүй. Гэхдээ шүтлэн хязгаалангүй ямар гიშгүүлнэх юм биш. 2-оос дээш л унгалсан энэ би хэдийн шалгуур үзүүлэлт хэлээд байгаа тийм гүүнүүдийг л гიშгүүлвэл боломжтой юм байна лээ. Эрлиз одоо энэ сайжир салраа гიშгүүлж байгаа энэ адуугаас гарсан төлийг 10 сарын сүүлч 11 сарын дунд байсгал заавал нэмэгдэлд хижээлд оруулахгүй болохгүй юм байна. Тэгээд дааг шүтлэнд нь хүртэл. Тэгээд хязгаалалтаасаа болоод зэрэг бэлчээр дээрээс чилээтэй. За тэгээд биднүүд энэ ямар бэлчээр ирнэх зүгээр юм бэ энэ адуунд гэсэн үдсэн. Ер нь яг энэ Монгол орны нөхцөлд аль нь ч адилхан дөө. Ерөөсө хялган үейтэн алаг өвс бэлчээр за тэр хяаг бол энэ манай зонхилд бэлчээр энэ л дээ. Гол нь тэр зуны улиралд бол хаагтай алаг өвстэй бэлчээр л бол
хамгийн зохиромжтой. За тэгэхэд бол бэлчээрийн химийн найрлагын иймэрхүү юм байх нь зүйтэй юм уу гэсэн ийм санааг хэлж байгаа. Монгол орны нөхцөлд одоо дундчаар хоногт хичнээн хэлээвс олж иж гэнэ вэ? Даа гэхэд нэг 10-аад хэлээвс олж иж байгаа. Улирлаар тооцохоор 900-аараа явж байгаа байхгүй юу? Шүдлэн гэхээр 15 гээд насаар ингээд нэг гаргасан манай хүрээлэнгийн судлаачдын материалаас би авч ирсэн юм аа. Бид одоо сүүлийн үед зарим адуучид маань гаднаас худалдаж авч орж ирдэг болсон байна адууг. Тэнд очиод адуу авъя гэдэг ингээд санал тавих хамгийн түрүү тэр адууны өөрийн хувийн хэргийг үзүүлж байгаа шүү дээ бидэнд. Тэгээ адуу болгон дээр одоо хувийн хэрэгтэй. За тэн дээр одоо энэ ямар азарганы төлөвөө, ямар гүнээс төрсөн бэ гэдгээс эхлээд хэдэн оны хэдэн сарын хэдний үед төрсөн, төрөхтэй одоо хэдэн килограмм жинтэй байж вэ гэдгээс эхлээд одоо өнөөдрийн бидний одоо худалдааны саналд орох хүртлээр тэр адуунд нийтлэр тухайн одоо эзнээс хийсэн бүх ажлыг бүртгэсэн байдаг. За одоо унган наснда тийм 1 сарын настай байхдаа ямар үйлчлэгэнд орсон, 2 сарын настай ингээд сараар тийм ямар үйлчлэгэнд орж байсан, ямар шинжилгээ хийлгэж байсан. Тэгээ одоо өнөөдөр эрүүл мэндийн байдал нь юу байна? Тэгээ одоо ухаандаа энэ малын төлөө та нийтдээ ер нь ямар ажил хийсэн байна? Үүнд ямар эм хэрэгжилж өв? Тэгээ нийтдээ хэдэн төгрөгийн зардал гарч вэ гэдгийг нэг бүртлэн бичсэн байдаг. Тэгэхээр бид ч гэсэн одоо хэрвээ малаа одоо ер нь өсгөж байгаа юм шиг борлуулахын төлөө байгаа. Цаашдаа дотооддоо ч гэсэн гадааддаа ч гэсэн одоо борлуулах хэсгээ. За борлуулахдаа одоо өндөр үнээр зарж чадахгүй юу гэдгийг шийдэхийн тулд ийм хувийн хэрэгтэй болох явдал одоо бүр зайлшгүй хэрэгцээ болчиход байгаа. За эхний ээлжинд одоо малчин айл бүрийг за бүх төрлийн малдаа нэг ямар ч ганц дэвтэр хөтлүүлэх гэдэг одоо оролдоод байгаа. Тэр маань одоо бас нэг сайн болохгүй. Гэтэ оргууд дөрвөж одоо бас яг нэг хийдэг бичдэг ийм хөвшил бол тогтож байгаа. За явандаа бол энэ малынхаа төрлөөр одоо ийм хувийн хэрэгтэй байх ийм шаардлага бол гарч ирж байна. Одоо борлуулал гэвэл. За тэгээд бүр одоо өхөр адуун дээр гэхэд мал нэг бүрээр одоо ийм баримттай байх шаардлага тавигдж байна шүү дээ. За энийг хөдөлчих юм бол одоо бидний тэр малаа борлуулах тэр дундаа одоо бүр үнд хүргээд борлуулах юм болцоо бол нэгдэх юм байна. За хоёрдугаарт биднээс одоо хамтарч ажиллах гэж байгаа бидний малыг авах гэж байгаа хүмүүсийн сонирхдаг зүйлээ өгөхөөр та одоо ямар мал эмнэлэгтэй хамтарч ажилладаг вэ? Малын эмчний хэн бэ гэдэг асуултыг зайлшгүй тавьж байгаа юм. За тэгээ гадныхан бол ер нь тэр малын эмнэлгээд одоо учиргүй их магтдаг. Мал эмнэлэг мундаг одоо бүхэл үйлчлэгээ хийж өгдөг. Энэ одоо тус юу бол их байна л гэл. Тэр гол нөгөө гол бас бүтээгдэхүүний нэр хүндийг л өндөр өргөх гэдэг шүү дээ. За бидний хувьд бол өндөр харин зөв түншийн талаар хэлэх юм жаахан тааруухан. Тэгээ яг нэг имлэг байдаг тэгээд алдаг оног гэ. Зарим ч одоо нэг хүүсэд байх юм байхгүй. За бүр ноцтой гэвэл зарим тохиолдолд одоо яг энэ малаа тэгээд би нэг энэ тэндээс нэг юм тарилга болоод өөрөө л имжилчих юм даа гэсэн юмээр бас гарч байгаа. За тэгэхээр өөрөө имжилдэг гэдэг энэ асуудал бол ерөөсөө одоо хаана ч гэсэн хоригдсон зүйл. За би малаа өөрөө имжилчих юм а гэж хэлж байгаа хүнээс одоо ерөөсөө хинч мал авахгүй болж байна. Ямар одоо хүнсний зориултаач тэр үржлийн чиглэлээрч тэр ерөөсөө одоо мэрэгжлийн албаар өөрчлөлөхгүй өөрөө ингэж оролдоод байвал тэр хүнтэй дахиад цаашаа яриа байхгүй. За энэ нөхөрчин чинь тэгээд уул нь хуулин заасан зүйл шүү дээ тийм ээ. Энэ мэрэгжлийн үйлчлэгийг мэрэгчлээ хүн хийн. Бүр итгэмжил авсан, тусгай зөвшөөрөл авсан хүн хийнэ гэдэг. Гэтэл өөрөө ингэж оролдоод байна гэдэг чинь энэ хүчтэй юу ч хийж мэдэх нөхөр байна гэдэг ийм байдалд ордог юм байна л да. За тийм учраас энэ гадны орнуудын за ялангуяа малаа зарж их ашиг олж байгаас бол энийг бүр татгалзсан хорсон байдаг. За тэгээд бүхэл ажиллаа би одоо мэрэгжлийн мал эмнэлгээр хамтарч хийлгдэг гэдэг ийм танилцуулга хийдэг юм байна. За манай орны хувьд өнөөдөр зүгээр малчид өөрсдөө малаа эмчгч оролдох явдал хавтгай байна. Тэгээ энэ бол одоо бас гадшаа бид нар малаа зарж чадахгүй байгаагийн мал маань одоо зарсан ч гэсэн хямдхан зарагч байгаагийн бас нэг шалтгаан энэ байгаа юм. За ийм нэг хоёр зүйлийг одоо бас анхаарах хэрэгтэй байна. За тэгээд тэр одоо адуун дээр ялангуяа одоо энэ удам сайтай уйж уралдуулах яваандаа их амжилт гарах найдвартай мордыг бол ер нь төрсэн цагаас нь эхлээд тэр хувийн хэргийг одоо хөтэлдэг болох шаардлага. Хоёрдугаар нь тэр одоо насны асуудал гарч ирж байна шүү дээ. Тийм одоо ер нь уралдаан олон болсон, уралдааны шагнал бооцоо өндөр болсон. За энэ дээр тэр нас тогтоох асуудал одоо их зөрчилтэй, их төвөгтэй асуудлын нэг. Одоо тэр болгон шүд үзээ тогтоох болцоо одоо их муу байна шүү дээ. Тийм учраас бас л тэр одоо уралдаанд оролцохдоо адууга авчрахын зэрэгцээ бүрдгүүлэхдээ нөгөө хувийн хэрэгээ үзүүлээд бүрдгүүлдэг. Ийм л болох хэрэгтэй юм шиг байгаа юм. Тэгээ ийм болцоо бол бидэнд байна шүү дээ. Ер нь нэг иймэрхүү бүртгэл баримтжуулалтын тэр ярихтай зэрэг жаахан энэ ч одоо хэрэгтэй ч юм уу ч юм уу. За наадах чинь хэрэгжилт одоо бас жаахан зай байна даа гэсэн иймэрхүү хандлага байдаг л да. Гэтэ энэ бол удахгүй юм шиг байна. Ер нь одоо 2-3 жилийн дараагаар
бидний энэ ярьж байгаа асуудал одоо хэрэгжчихсэн, гівшчихсэн байхаар юм шиг байна. Ер нь адуу бол нэлээд олон шимэгчтэй амт юм байна. За нийтдээ одоо бараг 100 гаруй зүйлийн шимэгчийг одоо биедээ агуулж тижээж байдаг. За шимэгч бол зүгээр яг тэр шинжлэх ухааны үүднээс авч үзвэл их тийм илүүдэл гаж амтнч биш юм байна л да. Ер нь цаанаасаа л одоо тэр адуунд амьдрахаар л одоо хуваарлагдсан. За адууч одоо тэднийг бас өөртөө агуулж тижээ хүүрэг хүлээсэн. Байгалийнхаа хувьд л бол зам ёсны үзэгдэл юм байна. За тэр бол яг хуу ер нь зохих хэмжээний тэнцвэртэй харьцаанд орчихсон байдаг. За харин зарим жил тийм ээ олон жилийн одоо дунджаар авч үзвэл зарим жилд энэ тэнцвэр алдагдаад тэгээ адуун сүргийн одоо нийт одоо эрүүл мэндийн байдалд сөргөөр нөлөөлөх явдал одоо илэрдэг. За энэ шимэгчдээс одоо нэг 5 бүлэг шимэгч бол одоо хамгийн ноцтой гэж одоо ингэ тооцогддог. За эдгээрээс нэгдүгээрт нь тэр хэдгэн гуурнууд байгаа. За хоол улс руу замж одоо энэ бөөлнөөс эхлээл осгоны ам хүртэл тэр энэ урт турвааш нь тэр чигтэл одоо гуураар дүүрсэн байгаа шүү дээ. Жилийн турш. За энэний сөрөг нөлөөг бид нар нэг сайн мэдэрдэг юм. Ягаад гэвэл ерөөсөө адуу болгонд л байдаг учраас. Тэгээ гуургүй адуу гэж байхгүй гууртаа адуу. Бүгд нь одоо адил хэмжээтэй байдаг учраас бид одоо тэгээ гууртаа нэм байдаг юм аа гуургүй нэм байдаг юм аа ялгаад нэг сайн мэдэрдэг. Ер нь яг имчилгээг хугацаанд нь маш сайн хийх юм бол за тэгээ гуурнаас чөлөөлөгдсөн адуу гууртайгаа байгаа адуу хоёрын ялгаа бол маш сайн тод харагддаг. За тэр таргалахад одоо хөнлөөтөө тийм маш сайн таргална одоо гуурнаас чөлөөчих юм бол за турхад их одоо нөлөөтэй уургүй болсон адуу бол одоо удаан турна. За гууртаа нь одоо илүү турна гэх мэт. За тэгээд тэр ажлын чадвар, эдлэгээний чадвар одоо энэ хурд мурданд бол одоо бас нөлөөлдөг юм байна гэж. Ер нь яг зүгээр туршилт харьцуулж хийгээгүй ч гэсэн эмчилсэн эмчилгээгүй адуунуудыг харьцуулах юм бол одоо маш сайн мэдрэгддэг. Тэгээ их олон төрлийн юм байгаа шүү дээ. Одоо гэзний бол ухаанда 6 зүйлийн энэ хамрын хөндийн хулхтад одоо 3 зүйлийн. Ингээ нийтдээ адуу гэж нь одоо эзэгэн амьдардаг тийм 9 төрлийн 9 зүйлийн одоо 3 байна. За хоёрдугаар их том ностой бүлэг шимэгч бол тэр адууны могоо орхой гэж би аскрич гэж нэрлэдэг. Адууны нарийн гэлсэн шимэгчлэлтийн нэг юм орхой байдаг юм. За энэ орхон хувьд бол зүгээр унаг дааганд голдуу байдаг учраас бид нэг сайн мэддэг. Бид нар өөрсдөө алж идж байгаа адуу бол анзаардаг. Тэр хязгаалангаас дээш насны адуунд бол бараг байхгүй шахав болдог учраас мэдрэх нь бага. За хамгийн их олноороо байдаг ганц нэг унгыг аваа явчихад байгаа нь унгын дотор нөлөөтэй байдаг. За тэрийг бид нар тэгэл сайн үзэхгүй юм да тийм ээ. Унг бол тэгэл энэ тэнд өгцөн л байдаг. Тэрийг задлж үзэж байгаа ч юм байхгүй. Сонирхож байгаа ч юм байхгүй. Тэгээд тэр ухаандад орхоогоор өгцөн өөр юм байсан уу гэдгийг анхаарах хэрэгтэй. За тэгэхээр нэг хүртэл наснд нь тэр могоо орхон халдварын талаар нэлээд анхаарах хэрэгтэй. За энэ орхон тухай тэр уяач ялдар сэтгүүлийн одоо 3 дугаарт нь одоо бичсэн байгаа. За 3 дахь нь тэр умсны одоо годил орхоо гэж нэрлэдэг байгаа. Тэгээ умсан дотор одоо 60 зүйлийн одоо тийм орхоо байрладаг. За эд бол их сөрхийн нөлөөтэй. За энэ нэг 3 том орхоо бий. 3 одоо нэлээд ноцтой. Одоо өсвөр адуунд, бага адуунд одоо их ностой нөлөөлдөг. За энэ тухай тэр олгоо умсны том улаан орхоо, хос умсны том улаан орхоо, тэлүүдхэн хар орхоо гэдэг нэртэй 3 өгүүллийг бас 3 дугаарт гаргаж бичсэн байгаа. За энэ 5. За тэгээд осноо загтнуулдаг орхоо гэж нэг нөхөр бий. Одоо өдий чинь адуу болгон лашаа шүргэж байгаа шүү дээ. Тэгээд осноныхоо одоо тэр хонгоныхоо усыг халцарт лашаа шүргөөдөг. За энэ чинь нэг орхооноос шалтгаалж байгаа юм. За тэгээд 5 дахь бүлэг шимэгч бол хачиг байна да тийм ээ. Ер нь одоо арьсны шимэгчдээс. Хачиг бол одоо төвхтэй. Ер нь бас тэгэл хэрдээ их л ядарч байгаа шүү дээ. Бид нар зүгээр анзаарахгүй за хачигтчил байдаг хэдэн ачиг орцсон байна гэж байгаа болохоос биш. Ер нь зүгээр тэгэл ашигтаагүй адуу хачигдсан адуу хоёрын хоорондын ядаргаа зүдэргээ бол одоо бас их илэрхийл байдаг юм байна. За ийм хэдэн шимэгчд байна. За тэгээ шимэгчдийг бол бид нар нэг жаахан эмчилгэхдээ нэг жаахан бүдүүн тоогоор ханддаг явдал бий. Онцлогоогүйгээр одоо оролддог. Одоо хэдий чамаагүй хийж л байдаг. Захаас наваад бүгдээрэнд л өгчл байдаг. Нэг юм таамгаар одоо хусдаг явдал байдаг юм. Тэгэхээр ер нь энэ онцлогоо маш их чухал болж байгаа маа. Тэгээ хуучин загтуулын голдуу одоо нэг улсын хөрөнгө гэж одоо хүний мөнгөөр ингээ хийждэг байсан учраас тэр үр дүнгийн талаар ч гэсэн эмчилгээний шанарын талаар ч гэсэн их ярьдаг байл л да. Одоо бол үйлчлэгээ үнэтэй болоод тэгээ хорхооны эсрэг хэрэглэдэг сайн юмнууч бас нэлийн үнэтэй юм. Тэгээ мөнгө төлөөд ирэхээр одоо манай адуучдын тавих шаардлага бас өндөр болж байна л да. Чи одоо яг орхоотойг нь олж эмчилж чадж байгаа мó юу? Тэгээ эн чи үр дүн юу байх юм? Ямар хэрэгтэй юм? Тэгээ одоо миний төлсөн мөнгөний дайны үр дүн надад өгөх юм уу юу гэдэг юм шаардлага тавьж эхэлж байна. Тэгээ энэ бол их сайн хэрэг. Тэгэхээр нэгдүгээр онцлогоо хэрэгтэй. Тэгээ бид
жилдээ л одоо бөөнд нь л нэг хоёр аваа ичдэг. Тийм хаварт нэг сайн, намарт нэг сайн гэдэг ингээд. Жаахан хугацааны хувьд л нэг юм бөөнддөг. За тэгээд нэг сайн одоо шинжилгээ энэ төр хийлгүүгээр үздэг байсан тал бай. Тэгэхээр ер нь маш сайн шинжлэх хэрэгтэй байгаа. Тэгээ яг нөө шимэгчтэнд байна уу, байвал одоо аль эрхтэнд нь байна, ямар шатндаа байна. Тэгээ бидний тэр нүдэн тархиж байгаа томчууд ч нь бол нэлээд тийм зөөлөссөн байгаа юм л дээ. Бид голдуу тэр нүдэн дөрөх бийг үүсэх үеийн одоо анзаардаг явдал байдаг. А гэтэл одоо тэр шимэгчийн чинь хамгийн ностой нөлөөлдөг юмнууд нь тэр нүдэн тарагдахгүй байгаа. Тэгээд тэр бие махбод одоо тэнэж яваа, яргаж байгаа үедээ бол аюултай нөлөөтэй. Тэгээ энэ үеийг одоо бас олж ингэж имжлэх ёстой гэж байгаа юм. Тэгээ одоо тэр нэгэнтээ том орхоо болцсон хойно биш, тийм ээ, тэр баг байхад нь дөнгөж халдсан үед нь имжлэхийн аргыг л одоо их ярьдаг болж байна шүү дээ. Тиймээс л 3 имжлэхээ их чинь бид нар за 9 сард имжлэе гэж байгаа юм. Тэгтэл дээр чинь үндсэндээ зунжингаа шалдчихад, тийм ээ, зунжингаа адуугаа тийшлүүлж хаад тэгээд намар нэг 50 болсон үед нь дунд нь дэмжиж байгаа хэрэг л дээ тэр үнэг. Тэгээ уул нь бол тэр эхнээс нь имжүүд одоо энийг сайн байгаа юм. За бүх шимэгчийг одоо нэг дор бөөн байхад нь ганцхан одоо тийм туучих бололцоо бол яхан муу. Яг болох нь болно. Гэхдээ арай жаахан тийм боломж бүрдэх үе бол муу. Гэхдээ зарим нь хүлээгдээд, зарим нь хэтэрчээд ингээд байдаг тал байдгийг. За хамгийн их ностой үе нь бол тэр төрснөөс хойш одоо 1 ойноос өнгөрөх. Дааган үсээг их хүртэл одоо энэ хооронд шимэгчийн нөлөөнд одоо хамгийн их өртдөг. За энэ үед бол ер нь жилдээ нэг за 4-5 удаагийн имжлэхээ бол ер нь бараг бүгдээрэнд нь шахах шаардлагатай байгаа юм. За дааганд нь бол нэг за жилдээ 2 удаа оролдох. 2-3 удаа оролдох юм шаардлага гарна. За шүтлэн үед бол 1-2 удаа имжлэх юм шаардлага гараа. За тэгээд хязгаалангаас хойш бол үндсэндээ за нэг шимэгчийн имжлэхний асуудал бол гайгүй болж ирнэ. За голдуу шимэгчийн сэргэлж байгаа юмнууд бол энэ Европын юмнууд сайн байна л да тийм баталгаатай, бүртгэлтэй. Тэгээд яахан чанар дагаад үнэтэй байдаг. За тэр хэрэг тэгээд тэр үнэтэй үйлчлэхээ үнэтэй юм хэрэгжилж байгаа имжлэгийг бол оноод сайн хийх хэрэгтэй. Үр дүнгээ өгч явах ёстой. Тийм энэ тулд яг малын эмчхүүн бол танд үйлчлэгээ хийж хаад тэгээд баталгаа өгдөг болох ёстой юм байна. За би таны одоо энэ адууг эмчиллээ. Одоо төдөн сарын хугацаанд бол орхоноос чөлөөтэй байна. За тэгээ энэ эмчилгээг хийснээр жинэн тэгд нэмэгдэнэ, хурдан тэгд нэмэгдэнэ, эдлэгээний чадвар нь тэгд нэмэгдэнэ, турхан тэгж багасна. За давжаархаа сэргийлнэ. Тэгээ энэ шимэгчийн хамгийн гол нөлөөлөл нь давжаа юм байна л да. Манай адууны бас нэг жижиг байдаг. Тэгээ ялангуяа зарим жилийн адуу бас нэг жаахан тийм өнгө муутай жижиг намхан байдгийн шалтгаан бол ерөөсөн шимэгчд баригдсан явдал байдаг юм шиг байна. Зарим нэг одоо зудтай гантай байсан жил орхоо авсраад тэгээд нэг тэр жилийн төлөмөл муу байх тохиолдол байна шүү дээ тийм ээ. Тэгээд ерөөсө давжаарах гэдэг бол хамгийн гол нөлөө. Одоо бидний хувьд бол нэг дандаа нэг сугуулсан дээр нэг баригдсан дээрээ гэдэг ингээд нэг орхоотойч бай, орхоогүйч бай бүгдээр ингийн захаас наваад нэг юм өгөөд байдаг. Ийм тал бай. Тэгэхээр энэ шаардлагагүй нөхдөөчгөл юм үгээ зогсож байгаа шүү дээ бид нар уулна тийм ээ. Орхоогүй ямар нэгэн шимэгч агуулаагүй тэгээд тэр шимэгч нөлөөлөхөргүй байвал ийм юм чинь заавал одоо тэр эмтээ утгах шаардлага байхгүй байгаа юм. Тэгээд адууны хувьд бол энэ тал дээр гайваа. Хон ямаа өхрийн хувьд бол нэг ихэнх гэлмэгч байгаа шүү дээ. Угаалга хийж ингээл бүгдээр ингийн аваад банар аваа шидчихэн. Вакцин ингээл бүгдээр ингийн тариа хийчихэн тийм ээ. Өвчлөхгүй хамаагүй. За тэр нөө туулгалт гэдгээс нь орхоотой орхоогүй хамаагүй бүгдийн захаас наваал хийгээд байдаг. Үүний 3 дахь хүн төлөвлөдөг байсан учраас яриа нэг гардггүй байсан юм байна. За одоо өөрөөсөө манай малчид тэр мөнгө төлөөд эхлэхтэй зэрэг ер нь энэ шин сайн харддаг болж байна. Энийг хийх хэрэг байна уу юу? Хийлгүй л одоо хэдэн төгрөгөөр хийх үү? За ийм үйлчлэгээ хийлгээ тэгээ над тэр нь юу гов гэдгийг одоо сайн хардаг болж байна. За ингээд одоо малын юм сайн түнштэй болохыг зөвлөж байна. За тэгээ бид тэр хамгийн гол нь тэр сэтгүүлээр дамжуулаад ингээд зөвлөгөө өгөөд байх боломжтой. За дээр нь тэр одоо адуусад өөрийн хугацаанд өөрийнхөө адууны эрүүл байлгах, эрүүлжүүлэх, за тэр дундаа энэ хорхоогоос сэргийлэх тийм юутай болыг гэвэл тийм ээ хөтөлбөртэй болыг гэвэл энийг одоо хийгээд өгөх болцоо тоо. Хийгээд ингээд нийт нь тараачих юм бол хэрэгжихгүй юм шиг байна. Харин хийж угаад захаас нь нэлээ өндөр үнээр худалдах юм бол өндөр үнээр авсан юм хүн их анхаардаг. Тэгээд тэрийг хэрэгжүүлдэг юм байна. За үнгүү тараадаг зөвлөгөө бол энэ хүн уншдагчгүй юм байна шүү дээ тийм ээ. Ер нь тэгэл 3-4 сар чи адуу хамгийн туранхай байдаг үе. Хамгийн ядруу байдаг үе. Тэгээ хээлтэй байдаг. Тэгээ энэ үед бас нэг имийн хортой нөлөөнд жаахан тийм төсвөр муутай. Тэгээ яг тунгаар нь хэрэглэлээ ч гэсэн одоо бас нэг жаахан дийлэхгүй байх тохиолдол бас гарч ирсэн. Тэгээ одоо манайхны имийн хадгалалт таарах шүү дээ. Ер нь хаасаагүй малын эмчийн тэр малчны тэр эм хөлдөх халах юм тохиолдол байна. Нэгдүгээр за хоёрдугаар тэгээ тэр имийн одоо хадгалсан бэлтгэсэн хугацаа бас хэрэгэлзээ те.
манай тэгээ урд хөршээ, хойд хөршийн тэр бол яхан ер нь төвөгтэй. Уулын тэр шалгадаг газрууд нь үзэл одоо болно гэж өгч байгаа юм. Яг хэрэглээд эрэхтэй зэрэг одоо улс бас нэг болохгүй байх шиг байна. Тэгэхээр тэр үнэтэй нь хамаагүй гол нь тэр чанартай юмэр тэгээ тунгийн сайн тааруулж хэрэглэх ёстой. Монголын морин спорт уяачтай холбооноос зохион байгуулсан уяачдын улсын анх дугаар зөвлөгөөнөөс гаргасан зөвлөмж Улаанбаатар хот 2009 оны 5 сарын 11 Монголын морин спорт уяачдын холбооноос санаачлан зохион байгуулсан уяачдын улсын анх дугаар зөвлөгөөнөөр ажил хэрэгж байдалд амжилттай явагдаж эрдэмтэд морь судлаачид уяачдаас олон чухал санаачлал гарч цаашид зайлшгүй хэрэгжүүлэх олон асуудлууд хөндөгдлөө. Зөвлөгөөнд оролцогч зөвлөлдсөн асуудлуудыг ажил хэрэг болох зорилгоор энэхүү зөвлөмжийг гаргах зүйтэй гэж үзвэ. 1. Дараах асуудлуудыг ажил хэрэг болох талаар дистратой арга хэмжээ авахыг Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүлэгчдэд зөвлөмж болгоно. Үүнд 1. Улсын баяр наадмын тухай хууль, одоо мөрдөгдөж байгаа улсын баяр наадмын хурдан мордын уралдааны дүрм, Монголын морин спорт уяачдын холбооны их хурлаар батлагдсан хурдан морины уралдааны дүрмд байгаа зөрүүг арилгах, түүнчлэн уяачдаас гарсан доорх асуудлуудыг тусгах замаар хууль дүрмд өөрчлөлт оруулах. Үүнд хүүхдүүд мор уралдах талаар, уралдааны замын стандартын талаар, төрөө айргийг дүйцүүлэх талаар, их хурд уралдааныг онцгойлон үзэж цолоолгох талаар, их хурд бүсийн наадмын замыг сонгож тогтоох талаар, хүүхдийн болон морины дугаарын талаар, гарааны төхөөрөмж хэрэглэх талаар. За энэ зүйлүүдийг бол одоо дүрмд өөрчлөлт, хууль дүрмд өөрчлөлт оруулах тусгаач гэж ингэж хэлж байгаа. За 2. Монголын морин спорт уяачдын холбоо, салбар холбоодын оршин тогтох үндэс болсон гишүүнчлэл, санхүү эдийн засгийн чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр менежментийн баг бүрдүүлж, гишүүдийн шинжилсэн бүртгэл явуулж, татвар хураах ажлыг тусгай графикаар гэрээний үндсэн дээр зохион байгуулах. 3. Холбоодын хөрөнгө санхүүгийн чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр гадаад дотоодын төсөл хэрэгжүүлэх, оюуны өмчил бий болгох, сурталчилгаа судалгааны ажил, засгийн газартай гэрээ байгуулах үндсэн дээр дээрх төрлийн үүргийг гүйцэтгэх зэрэг ажлыг дистратой ажил хэрэг болгох. 4. Салбар холбоод болон уяачд үзүүлэх үйлчилгээний цар хүрээ, нэр төрлийг олшруулан тэдэнд ойртуулах чанарыг сайжруулах. 5. Азийн морины уралдааны холбоонд элссэн туршлагандаа тулгуурлан хөрш орнууд, Азийн болон бусад орнуудтай хоёр талын холбоо тогтоон гадаад харилцааг өргөжүүлэх, тэдэнтэй төсөл хамтран хэрэгжүүлэх чиглэсэн ажлуудыг зохион байгуулах. 6. Аймаг нийслэл болон сум дүүргийн холбоод тэргүүний гал шалгаруулах болцлыг тэдний идэвх санаачлагыг өрнүүлэх үеэр гаргаж сурталчлах. 7. Монголын морин спорт уяачдын холбооны төв захиргааг өргөтгөн бэхжүүлэх, ажил төрөл хариуцсан менежерүүдийг авч тогтвортой ажиллуулах, холбооныхоо дэргэд сургалт сурталчилгаа, хэвлэл мэдээллийн алба, хурдан морины удмын сан, адууны судалгаа, үржил сэлэкч, ген зэргийг хариуцсан эрдэм шинжилгээний хэсгийг холбогдох байгууллагатай хамтран байгуулж өрөөгөөжтэй ажиллуулах. 8. Улсын баяр наадмын хурдан морины уралдааны замыг тусгай хамгаалалтанд ахуулах талаар санал боловсруулан шийдвэрлүүлэх. 9. Уяачдын ордон музей байгуулах асуудлыг судалж, газар авах, зураг схем хийх ажлыг эхлүүлэх. 2. Аймаг нийслэл сум дүүргийн уяачдын холбоодод зөвлөмж болгох нь. 1. Энэ зөвлөгөөний талаар нийт уяачдад өргөн таниулж, сургалт семинарыг орон нутагт үргэлжлүүлэх. 2. Хинтээ аймгийн уяачдын холбооны туршлагаар орон нутгийн иргэдийн хурлын төлөөлөгч, засаг даргын тамгын газартай хамтран ажиллах, гэрээ байгуулах, дэмжлэг туслалцаа авах. 3. Өөрсдийн нутаг дэвсгэрт явагдаж байгаа уралдааныг боловсронгуй болгох, бай шагаллыг нэмэгдүүлэх, уяачдын болон унаач хүүхдүүдийн эрх ашигт нийцсэн олон талт ажлыг зохион байгуулах. 4. Уяачдынхаа шинжилсэн бүртгэл явуулж,
үнэмлэгжүүлэх ажлыг өөрсдийн санаачлагаар чанартай явуулж богино хугацаанд дуусгах Монголын нийт уяачдад зөвлөмж болох нь өвөг дээдсээсээ уламжлагдсан ирсэн хурдан морь уях эрдэм ухаан уяач хүний баримтлагдаг ёс шуудаг үлгэр жишээ чанарт байнга суралцсан төгөл дөр эзэмшихийн төлөө ур чадвар мэдлэг хүч чадлаа дайчлан ажиллах. Монголын морин спорт уяачдын холбоо аймаг нийслэл сум дүүргийн холбоодын материаллык бааз бэхжиж санхүү эдийн засгийн шатхан нэмэгдэх тутам уяач та бүхэнд үзүүлэх халамж анхаарал дээшилж үйлчлэгээ нэмэгдэх тул холбоодынхон материаллык бааз хөрөнгө санхүүгийн шатхыг нэмэгдүүлэхт бүх болцоогоор тусалж хувь хандваар оруулцгаая. 3. Энэ зөвлөгөөнөөс гарч байгаа уяачид машинаар морьдохоос татгалзаж бариан дээр тосож үзэх хөдөлгөөнд бүгдээрээ нэгдэцгээе. За энэхүү зөвлөмжийг Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүлэгчид бүх салбар нэгжүүд уяачид анхааран хэрэгжүүлнэ гэдэгт найдаж байна. Зөвлөгөөнд оролцогчид. За ийм төсөл байна. Зөвлөгөөнд оролцогчид маань санал нэгтээ дэмжлээ. Ингээд ажлын хэсэг редакцийн жижиг засвар байгаа бол засаад тэгээд зөвлөмж маань бэлэн боллоо. Монголын морин спорт уяачдын холбооны анх дугаар зөвлөгөө маань 2 өдрийн турш амжилттай ажил хэрэгч болж өнгөрлөө. Төв ор нутгийн салбар холбоодын төлөөлөгчид, уяачид, морь сонирхогчид, эрдэм шинжилгээний байгууллагууд, хэвлэл мэдээллийн ажилтнууд бүгд хурамжуулж Монголын морин уралдааны хөгжлийн талаар олон чухал зөв зүйтэй санал асуудлуудыг хөндөж, санал зөвлөгөө хэлж, хурдан морины уралдааныг тойрсон бүхий л асуудлыг хөндөж 2 хоног зөвлөлдлөө. Морин спортын өнгөрсөн одоо ирээдүйн талаар дэлгэрэнгүй ярилцаж, дүн шинжилгээ хийж, ирээдүйд хийх ажлын чиглэлээ тогтоолоо. Алдарт уяачдынхаа арга туршлагыг сонсож, эрдэм шинжилгээний ажилтнуудынхаа үгийг сонсож, шинжлэх ухааны технологийн ололт амжилтыг тань мэдж, олон сайхан зүйл сонслоо. Зөвлөгөөнөөс уяачдын холбооны тэргүүлэгчид, салбар холбоодын дарга нар, нийт уяачид гишүүддээ хандаж зөвлөмж гаргалаа. Үүгээр бид ажлынхаа чиг баримжаа болгож, та бүхнийхээ өгсөн үнэтэй санал зөвлөгөө, санал хүсэлтийг цаашдын холбооны ажлын чиг үүрэг болгож, хийх ажлынхаа төлөвлөгөөнд оруулж, тэргүүлэгчдийн хурлаар батлаж ажиллах